бүхэн төлбөрийн тухай хууль дээр бид нар зарчмын зөрүүтэй санал дээр санал хурааж байгаа. Бид нар өнөөдөр энэ хуулийн төслийг хилцхүү хилцэх хэсгээр ярьж байгаа биш. Одоо зарчмын зөрүүтэй санал дээр одоо санал хурааж байгаа маа. Тэгэхээр өнөөдрийн бидний энэ одоо танхимын уур амьсгалыг харж байхад айгүй тийм буруу ойлголттой байгаа тийм. Тэгээ төрөнд нь ч гэсэн манай ажлын хэсгийнхэн яг гишүүдэд уулн ингээд танилцуулаад ойлгуулад ингээд явсан. 2012 онд энэ хууль батлагдсан. Одоо энэ хууль унах юм бол 12 оны хууль чинь хуулиараа одоо засгийн газрын журам батлагдаад ингээд явах юм бол өнөөгийн нөгөө эдийн засгийн нөхцөл аж ахуйн нэгжлэр буух дарамт маш их байгаа. Тэгэхээр уул уурхай дээр өнөөдөр тэр нөхөн төлбөрийг бууруулах гээд ингээд тодорхой санал хэлээд байгаа юм. Ерөөсөө ийм байхгүй шүү дээ. Энэ чинь дээд доод хязгаарыг гаргаж өгөөд харин их бохирдуулж байвал 50% нэмэгдүүлээ. А баг бохирдуулж байвал харин багасгаад одоо бодлогоор үнэхээр тэр усаа бохирдуулахгүй байгаа аж ахуйн нэгжүүд шин технологи хэрэгжүүлж байгаа аж ахуйн нэгжүүдийн бодлогоор дэмжиж яа гэсэн ийм одоо бодлого концепц явж байгаа. Энд дээр ч гэсэн өргөдлийн байнгын хороо маш олон хилцүүлэг хийгдсэн. А гишүүд бас энэ дээр яригдсан. Энэ намрын чуулган дээр яг нөгөө хилцээ явж байхад завсралга авсан учраас бас ингээ ойлголт буруу байгаа гэм болов уу гэсэн ийм бодолтой байна. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн хэмжээгээр одоо тэр уул уурхайг лоббидод ингээ явж байгаа юм ерөөсөө байхгүй. Энэ одоо хууль хэрэгжснээр өнөөдөр бид нар харин одоо тэр хамгийн үнэтэй байгаа усан хайрлж хамгаалах, дахин ашиглах энэ процессыг л бий болгох гэж байгаа болохоор энэ хуулийг та бүгдийг бас дэмжиж өгөөч ээ гэж хүсэж байна. Хэрвээ эднэр чинь унах юм бол 12 оны хууль чинь хэрэгжээд өшөө бүр инээсээ хүндрээд явах юм оо нөхцөл байдал үүсэх юм шүү. За саяны хоёр санал унсан учраас төслийнхөө засгийн газраар өргөн барьснараа хөвөр үлдэж байгаа. Одоо жишээлбэл улсын болон аймгийн зэрэгтэй хот гэж одоо манай хуулинд байхгүй. Энийг хот гэж өөрчлөхний дөрөвдүгээр зүйл дээр зөв санал байсан, засгийн газрын санал нь зөв санал байсан гэж хууль зүйн хувьд үзэж болно. А одоо бол энэ нэг хасах гэсэн санал нь унчлаа. Ингээ санал хураал цаашаа үргэлжлэнэ. Тэгээр энэ дээр одоо хилцэх хэсгийг шийдэж байгаа юм шиг дэмжин дэмжихгүй гэсэн яриа байхгүй. Энэ маал унших хэрэгтэй. Одоо засгийн газрын хараал үлдэнэ. Тэ? Хууль унахгүй. За ингээ дөрөвдөг санал. Төслийн 3 дугаар зүйлийн 4 дугаар зүйлийн 4-ийн 3 дахь хэсгийн дугаарыг 4-ийн 4 гэж, 4-ийн 4 дахь хэсгийн дугаарыг 4-ийн 5 гэж, 4-ийн 5 дахь хэсгийн дугаарыг 4-ийн 6 гэж тус тус өөрчилсгөө гэснийг хасах санал гаргасан ажлын хэсэг. Зөвхөн энэ зарчмын зөрүүтэй саналтай л ойлдуулж үгэл. Канопа. За зарчмын зөрүүтэй санал дэмжсэн дэмжээгүй томьёолоор өгөх гүшүүд оюун дарга гүшүүнээр таслалаа. За болор чулуун гүшүүнээр таслалаа. Нийтээ 6 л өгөх гүшүүн нугас. Дэмжсэн дэмжээгүй гүйлэр оюун чимэг гүшүүн.